Намун ажлынхаа хүмүүсээс 6 болгоо адилхан сар өдөр болгоороо төрсөн болохыг бол мэдсэн гэж. За, тэд дараалсан 7 жил төрсөн ба одоо хамгийн залуу гурвынх нь насны нийлбэр бол 42. За, бол Ахмад гурван хүнийх нь одоо насны нийлбэрийг олоо гэж. За, тэгэхээр ижилхэн сар өдөр төрсөн гэж байна. Тэгээд дараалсан гэхээр чинь бүгд бол нэг нэг насны зөрүүтэй гэсэн үг. Тэгэхээр хамгийн бага нь x настай гэж үзэх юм бол дараагийнх нь x дээр нэмэх нь 1, x дээр нэмэх нь 2, x дээр нэмэх нь 3, x дээр нэмэх нь 4, x дээр нэмэх нь 5, x дээр нэмэх нь 6 гэсэн юм наснуудтай болно. За, тэгээд энэ гурвынх нь насны нийлбэр бол 42 гэх. За, хамгийн бага хоёр. За, тэгэхээр 3x дээр нэмэх нь 3 тэнцүү 42, тэгвэл 3x тэнцүү 39, x тэнцүү 13. За, тэгвэл хамгийн бага нь бол 13 настай гэсэн үг. За, тэгвэл хамгийн ахмад гурвын насны нас бол яг уу гэхээр 17, 18, 19 болно гэсэн үг. За, тэгэхээр энэ гурвын насны нийлбэр бол 54 болох нь. За, эндээс V хариуц..